Өглөө эртлэн босоод бурханы өмнө гуйлдах хүсэлтэй мэдүүлж, түүний хүслийг эрэлхийлэн, эзэн бурхандаа талархал хүндэтгэл өргөх 14 хоногийн өглөөний залбирлын цуглаанд таныг урьж байна. Өглөөний залбирал 11-р сарын 6-аас 17-ны хооронд Даваагаас Баасан гарагт өглөөний 6 цаг 30 минутаас чуулганы байранд зохион байгуулагдана. Чуулганыхаа аханд үз та бүхнийг хүрэлцэн ирж залбирал нэгдэхийг уриалж байна.